дуудсан хэн ч байхгүй, яваад. Та яагаад байгаа? Зуучтаад байгаа юм уу? Ингэж зуучладаг байхгүй юу? Би энийг хаа ч хэлнэ, хэзээ ч хэлнэ, хэний ч өмнө хэлнэ шүү. Шаарыг маяглаад За, яваад өгөөд нэг багцан цанц хүмүүс чи дэмэрээд чи. Маяглаад зүгээр хүзүүгүй чи мул талах шүү мө шаараа. Үгүй, чи яваад өгөлдөө хайш. Үгүй, тэгээ алгадал алгад хөөрхий. Э э энэ нээрээ хөдөлгөөний эвсэлгүй амьтан шүү энэ нээрээ. Ярьшаа. Яваад өг хөөе. Яваад өг. Үснээ хуц руу хараад байгаа. Яадгийн орлогогүй хүн охиныхоо цамцыг өмссөн. Эмзэг давхрах хүн эгчийнхээ өмдийг өмссөн. За, тэгээ яваад өгөлдөө чи яах вэ? Энэ нөхөр одоо гардуулчаад нэг том хэрэг бүтээсэн хүн. Бүр байгууллагын дарга ажилчдынхаа өмнө баярын хурал хийж байгаа юм шиг оо бүр ташаа машаагаан дуулаад. Ичээч. Чи яваад өгөлдөө, энэ миний найз чамд хамаагүй заяа. Чи яваад өгөлдөө яагаад байгаа юм бэ? Яваач энэ хүн. Энэ үш. За, юу ч гардуулах юу ч болоогүй, энэ миний найз. Заяа. Уучлаарай, миний найз шүү заяа. Юу ч болоогүй юм бэ? Ямар ч гардуулах зуучлах муучлах яах гээд байгаа юм бэ? Би нэг юм таг мартсан байна шүү дээ. Манай найз Сараа гэж нэг хүүхэн байсан байхгүй. Яг чам шиг юмнаас нөхрөөсөө ингэсэн байхгүй юу. Тэд яваад өгөлдөө чи. Я. Яваач. Явал та. Энэ солиотой энэ тархиндаа сумтай шүү, энэ сумтай энэ. Тэр яг ууш. За, энэ би ой. Юу ч болоогүй шүү. Тэр цаалж нийлнэ үү ердөө хамаа байх. Яах гээд байгаа юм бэ? Амби. Миний найзаа. Эхлээч, эхлээч. Ямар нэг юм хийгээч. Чи яваад өгөлдөө чи яах гээд байгаа юм бэ? Явал та чи. Энэ мэдрэл муутай, энэ мэдрэл муу. За, энэ би ууш. Юу ч болоогүй шүү заяа. Би найзыгаа оруулж ирсэн, Чимгээг оруулж ирсэн, төрсөн өдрөөр тэгээ сууж ийн би тэд. Чи гар. А? Гарч үз дээ чи. Би гэрээсээ. За яг би орцонд байж байгаад эргээд ороод ирье заяа. Амби би чи бас ганцхан юм гоё. Миний найзыг чи аяахан зодоорой. Амби, миний үгөө чи буруу ойлгоод байна. Энэ яагаачгүй байхгүй багийн найз дөнгөж орж ирээд би жоохон байгаад Доромжилж хансан бол зайл. Үгүй энд чинь доромжлоод байх юм байхгүй шүү дээ. Яагаачгүй юм чи. Миний үгөө чи сайн ингээ бод. Зайл гэж чамайг. Амби, чи их ширүүн шүү. Чи Боягийн найзыг болгоомжтой зодоорой. Амби, чи яаж байгаа юм бэ? Өө, эхлээгүй юм уу? Босоод ир дээ чи. Зүгээр наашаа ойртоо. Ойртолтоо. Хийвэл бүү ай. Айвал бүү хий гэдэг байх аа. Хоёулаа. Эр хүн шиг ярьчих. Наашаа болтоо. Чамд сойлъё. Чи үнэхээр Боёгийн найз нь юм биз дээ. Өмсгөл сууж ирч болсон дөрвөө. Чи эр хүн юм бол миний сүүлчийн асуултанд яг үнэнийг нь хариулаарай. Миний эхнэр чамд таалагдсан уу? Жоохон таалагдсан. За. За уучлаарай найзаа. Найз нь тоглоомоо жоохон гатуудуулчлаа. Ер нь ч тэгээд бид нар энэ сайхан эхнэрүүдээ, бүсгүйчүүдээ хайрлахгүй гэж хайчих юм билээ. Энэ амьдралыг чинь эр хүний ухаалаг ноён нуруу авч явдаг юм. Тийм ээ. Өнөөдөр би Боёгийн төрсөн өдөрт бэлэгтэй ирсэн. Тэр бэлгийг Боёд өгмөөргүй санагчлаа. Нэр хэн билээ? Нямаад өгмөөр санагдлаа. Нямагийн бэлэг. За ингээд манай шинэ үе продакшнтэй хамтран тоглосон Нямаадаа баярлалаа. Ингээ үзэгч та бүхэн анзаарсан байх сая харанхуйд Нямаа маань найз бүсгүй жоохон таалагдсан барьсан ингээд нэг юм ярьсан. Энийг манай жүжигчин Төшгөний ардаас хэлсэн юм шүү. Нямагийн найз бүсгүй буюу эхнэрт нь зориулж энийг гэж байна. За ингээд Нямадаан болон тэдний гэр бүлд бүх үзэгчдэд над жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За ингээд Нямаадаа эзэн Чингисээр овоглосон Чингис хивс, эдийн дээд Чингис хивс, эдэний дээж оргилуун дарсыг шинэ үе продакшн дээж болгон өргөн барьж байна. Шинэ үе продакшны залуу жүжигчин Нямаа. За Нямаа хоёулаа сайхан ёслох уу? Жүжигчин Нямаа хүрлээ. Баярлалаа. За ингээд Нямаа суудалдаа суугаад манай шинэ үе продакшны тоглолт үргэлжилж байна.